За өдөртөө өчиг мэндийн үргэлжийн ТВ телевизийн зүгээр ток шоуны дахиад шинэхэн дугаар эхэлж байна. Би өнгөрсөн 3 өдрийн өмнө лайв хийж зочныг тодорхойлсон. Мэдээж та бүхэн баг мэдчихэж байгаах. Сүүлийн 3 жил телевизээр ярилцлага өгөөгүй, анир чимээгүй байжгаад тэгээд өнөөдөр маань төвлөгөр гарч байгаа бас их гоё тесрэлт болж байгаа гэж би бодож байна. Тэгээд энэ хүн бол Микки Маус шиг хөөрхөн cute стилтэй. Дуучин их шиглэн байна аа тэгээд өдрийн минь төргийн ирсэн байлаа. Өдрийн минь гоё кьют байлаа. Ямар ч гоё өссөн мэт тий. Аа баярлаа. За эхлээд 3 жил байхгүй болсон гэдэг хүмүүс тэгээд байна шүү дээ. Хааны үе явсан уран бүтээл ягаа ирэхгүй байгаа ингээл маш олон хүмүүсээс лавлаад байлаа. Аа зөв зөв намайг байхгүй гэж бодоод л байгаа хүмүүс байгаа л да тий. Гадаад төвд байгаа даа юм уу гэдэг. Өөрөө одоо ажлыг гүйцэтгээд их шиглэн гэдэг хүн яг байдаг байран да байж л байгаа. Байж л байгаа. Тий. Энэ Монголд байгаад өнөө эсвэл гадаад байгаад байна. Аа нэг хэсэг бол нэг Америк руу явчихал ирсэн нэг сар 2 сар ихтэй. Америк. Тий. Ямар чиглэлээр ямар ажиллаар ирсэн? Ховын ажиллаар. Тийм. Сурч мөрөх гэж явах юм уу? Аялж явчихал ирсэн гэхэд олондоо баг тий. Гоё тий. Аялах гоё тах тий. Аялах гоё шүү дээ. Гоё гоё юм үзэл тий. Гоё гоё залуучуудтай танилцвал гоё тах л. Гоё гоё л таа. Эхлээ гоё нэрээс нь эхлэе тий. Жихэн нэр нь Болортуя гэсэн тий. Болортуя. Яагаад их шиглэн гэж дууддаг вэ? Аа одоо багаас хөхөрдөг нөө аваас нэр гэж ярьдаг шүү дээ. Тэр нэр маань их шиглэн л дээ. Тийм үү. Болор туяагаас нэг болор туяа гэхэд бүр одоо яг айх хөхөрдөг юм уу гэдэг үстэй. Болор юм л дээ. Тэгээ ойртуулж нэг авгаалд нь шүү дээ. Ягаад таа хамаагүй их шиглэн гэдэг авгаалцсан. Лам хөхсөн гэсэн. Их шиглэн гэдэг бол хүмүүс их сайн мэддэг дээ. Болор туяа гэхэр харахгүй юу? Болор туяа гэхэр нэг их манай 10 жилийнхаа ерэн жоохон 10 жилийнхээ их сурулийнх нь л тэгж байна. Гэрийнх нь юу ч дөтдөө. Гэрийнх их шиглэн гэв. Их шиглэн их үү? Тэг их шиглэн. За зөв ерэн л их шиглэнгээр л хүмүүс их сайн мэддэг юм байна те. За хойд түрүүн лайв хийсэн шүү дээ. Түрүүд эхлэхээс өмнө гисэн маш олон хүмүүс сууж ирсэн. Өө ямар хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн юм гэдэг үү те. Тэгээд энэ бол ингээд хөөрхөн харагдах гол нууц нь юу гэдэг тань? Хөөрхөн харагдах уу? Гэхдээ ерэн хүн бол хөөрхөн юм шүү. Өөрөөр л байвал тэгэл тэр чинь л хөрөх юм шиг. Таныг өөрөөрөө дэндүү байдаг гэж яд тийм үү? Тэгж нөө. Өөрөөрөө дэндүү байдаг сохтуу байгаа юм уу? Тахнал? Хард. Ерөнхийдөө жоохон тийм өрхөө юу гэж юмс яриад байдаг шүү дээ. Яг яа тийм бол тайп чинь хүний хувийн онцлог байгаа байдлаа гэж тийм. Та юу гэж тодорхойлох уу? Яг шиглэн. Юу гэж тодорхойлох юм жоо? Би нэг тиймэрхүү төрлийн хүн дээ. Сний хөөрөг тодорхойлдог шүү дээ. Хм. Энд жоохон өөр хоороо байж магадгүй. Бас итерх юм. Задгаа юу? Задгаа одоо задгаа гэдэг нь ямар утгаар л таа. Ер нь бол тийм задгаа. За, өөрөөр тавхаж одоо бас хайшиж байна тийм шүү. Тийм яахоо. Жохон тийм өөр хоороо байж магадгүй байна. За, 10 жил ажил сургалт өгсөн юм байна. 10 жил эрдэм төгсгээд сургалт өгсөн. Эрдэм төгс. Их сургууль. Их сургууль глобал удирдлагч гэдэг сургуулийг төгссөн. Ямар чиглэл, ямар үүрэг? Эхлэн бодох. Эхлэн бодох мэрэгчлээ гэж байна тийм. Тэгэлж бодоод л тэгэл. Мэрэгчлээ дуртай. Дуртай, дуртай. Тийм өөрөө сонгосон юм уу тийм? Тийм сүүлийн 3 жил одоо ажиллаж байна өөрөө мэрэгчлэр. Тийм үү? Монголдоо юу? Монголдоо тийм. На хүмүүс энэ асуугаад байсан байхгүй юу? Их шиглэн юу хийж яаж амьдрэх юм бол яг бол хүмүүс лайвар асуугаад байсан. Архиа уухаар. Тэгэл. Тэгэл танхаар ал хүү амтэн за одоо тэ. Хүмүүсийн хар болов? Тий, хүмүүсийн хар бол тэгж л байгаа л. Болол бай, тий. Тий, тэг хүмүүс тэгээд байгаа байхгүй. Их шиглэн их шоуддаг, уудаг, цангидаг гэж яриад байгаа. Тэгээд тийм ч их мэдээлэлүүд аявих байдаг юм байлээ. Facebook, social дээр, Facebook ч байгаа social дээр их байдаг. Тэгээд ер нь одоо хийх шоуд чинь. Тэгээд нэг ярилцлаган дээр би засарж байгаа гэж хэлсэн юм уу те? Ярилцлаган дээр. Тэг нэг ярилцлага өгсөн би гайгүй засарж байгаа, томоочж байгаа гэж хэлсэн юм шүү. Тэг яа, ямар аав юм тийм үү? Т
Тиймэрхүү одоо миний бодлоор одоо яг тухайн тухайн цагта хүн ямар байх нь тэр үрэл илэрхийлэгдэх л ахал та. Гэхдээ тийм ярьслаг өгснө бодоод бас сайн мэдгүй л юм да. Тэгвэл одоо хэр томооч юм шиг ямар нэг одоо саяны одоо жишээ нь одоо юу болов да хоёлын ярьж хахад одоо би одоо уусаар л байгаа гэдгийг одоо одоо нэг одоо өвшүүлэл гэхэл авж үлдэхэр ч юм уу те. Тэгж авж үлдсэн болов уу? Тэр мазра энэ төрөйг чинь тэгж авч үлдээ гэдэг юм шүү дээ. Магадгүй. Одоо яг одоо амьдрал дээр хийх ууж байна. Оо, ерөнхийдөө нэг тэгж ууд хүчтэй ер нь тэгтэй. Яг хаяа ингэдэг нэг найз нөхдөгөө гарах энэ тэрэ тийм их үйлчлээ цаг тийм их үе дээр. Яг оо заримдаа амсна. Тэгтэй. Амсгүй. Тий, амсна. Амсах чинь хэд тутахыг амсах гэх үү? Одоо за нэг 2-3 юм бодо тээ. Оо. 2-3 бол амсах. Тэ. Гэтэ ер нь нэгт гэж уудаг шүү дээ. Ер нь одоо ингээд уух юм зөндөл янз бүрийн төрөл шүү дээ. Тэгээд яг эмэгтэй хүний хувьд ер нь эмэгтэй хүмүүс юу уувал зохимжтой байд юм бол их шиглэн бас юу уу дээ. Каста, газ, хоопор, шар, цага. Тэгээд тэрийг ярих уу? Нэр ярих зүгөө шүү дээ. Зүгөө. Зүгээр өөрөө гарч байгаа хүн болгонгоо нээлттэй чөлөө төлөж явна. Гэхдээ заримдаа виски бас зүгээр шүү дээ. Газгүй. Газгүй тий. Виски. Тий, тэгтээ. Вайн энэ төрөхгүй охтод шиг. Аа, вайн бол бас уух хэрэгтэй охтод. Юунд хэрэгтэй дээ? 7 хоногт нэг удаа цус түлжүүлнэ. Тий. Уухтаа хэр их хэр уух вэ? Нэг 100 грамыг бол уух хэрэгтэй. Эмхтэй юм бол тий. Орой тасаа өмч юм уу? Бас ууж хат зүгээр. Тоглолтод бол их ордог байсан тий 12 он 11 он яг ид байх шүү дээ тий ид их шиг нэгin үе шүү дээ тэгээд тоглолтод орохдоо цогтой орж ирсэн удаа байгаа юу тоглолтод орохдоо цогтой орж ирсэн удаа байхгүй шүү дээ юусэн байхгүй байхгүй 2012 оны ардын хувьсрал 91 жилийн ойн тоглолт табба дээр нийслэлийн үдэш гэж болсон байна л да тэрэн дээр цогтуу оцсон юм Одоо юу тийм нэг ажлын шаардлага, ажлын юугаар одоо ядарсан бодлыг тийж хүмүүс хараад байд юм уу? Эсвэл ерөнхийдөө тийж хараад байд юм шүү. Төрөө бас лайв хийсэн чинь сохтуу байгаа. Тийм сохтуу байгаа юм бол тийм л санаа. Тийм үү? Юунес бол тийм. Тийм мэдэхгүй та. Яа тийм бол. Яа тоглолтноо сохтуу орж байгаа юм уу? Орж байгаа. Тийм годомч юм годомшинд хүмүүсдээ муудалчихсан тийм тохиолдол байдаг уу? Тийм их тохиолдол. Биби. Тийм үү? Тийм. Би тэгтээ тэгж амар бол байхтар бол биш. Тийм. Юунд дуурлаж тэгж бодомжлох юм бол муудалцгүй. Яг нь стресс тэгээд жолоо ярьж явах юм ярьж явах үед ч юм уу. Тийм их юм байна. Юу гэж стресстгүй? Ямар хараал үг хэлэх үү? Хараал үг хэлэхгүй л дээ. Одоо яаж стресстгүй? Машин дотор байгаа хүнийг одоо хин хад юм бол тоо. Аа. Тэгээд шил үкамд муудалцахад хараал үг өндөр хэлдэг юм шиг лээ. Аа, ерөнхийдөө бол уурс үед хэлнэ шүү дээ. Ямар хэлэх үү? Яадаг золиг вэ? Оо ямар өхөрдмөр хараад юм бэ? Тий, ямар одоо тэгэлсэн хар дүүр вэ? Чигч хараадаг. Ямар зэ? Тэгвэл их шиглэн хүмүүс их буруу бодож явсан байна. Тэр би бас нэг мэдээлэл оншижсэн чинь бодомжинд нэг хоёр охин үе нэг шиглэн нөө гэдгсэн чинь эргэж хараад баахан харааж өрөөгөөд ардаас нь эмхтөнд баймаргүй авир гаргацсан байсан гэдэг нэг тийм мэдээлэлсэн байхгүй. Тийм. Тэгж байгаагүй юм даа. Тийм байж магадгүй шүү дээ. Тийм юм байсна. Байж магадгүй. Магадгүй юу? Санахгүй нэг. Яг бол одоо тийм гэж. Тийм амир гармааргүй надаас уусаар. Гармааргүй юу? Тийм их шигний хүмүүс аа ингэж дүгнэж байдаг юм шиг санагдаад байна. Одоо жишээлбэл тийм дүрс хийсэн хүмүүс тийм юм хажиг, дүрм сажиг гэж өстэй. Хөөд модалцуулсан гэжтэй нэг тийм дүрс хийсэн хүмүүс байдаг шүү дээ. Авалтсан. Тийм хүмүүс байдаг шүү. Тийм гэж хараад байгаа тийм биш юм уу те? Тэж харагдаж байна ер нь хэд вэ? Харагдах юм байна. Ер нь хажиг юм шиг харагдаж байна. Тийм нэг аа. Хамаагүй энэ тэнд ингэчвэл уурлахаар юм шиг. Аа. Магадгүй. Тийм үү. Ер нь магадгүй гэдэг үг. Гэхдээ ер нь тийм үү. Уул нь тайван шүү дээ би айгу. Тайван юм уу? Тайван юм шүү дээ тэнийг. Нэг тийм амар уурлж муурлж байгаад гэдэг шүү дээ. Гэшгэлэнгийн хамгийн аа гэхдээ нэг уурлаад явбал бас чуурл нуурл. Гэшгэлэнгийн хамгийн дургүй хөрөгдөг зүйл юу вэ? Амар уурлуулдаг бүр. Одоо нэг бүдүүлэг тийм оо соёлгүй бүдүүлэг харах уу гэх юм уу те.
жоохон эмгэнэлтэй тийм байдал харахаар байгуу уралдаг. Магадгүй. Одоо орк гэх юм уу те? Орк хүмүүсийг харахаар. Хүмүүс яриад байгаа шүү дээ те? Тэг ер нь хийд бол тийм гэх юм уу да те? Одоо ингээд залуучууд бол амар гоо хэрэглээдэл дээрээ те? Би бас нэг тийм үг харсан. Хүн бол ийм хэрэглээг бол ашиглаж те? Хүнийг бол хайрлаж амьдрах хэрэгтэй. Харин бид нар эн ид хэрэглээг хайрлаж хүнийг ашиглаж амьдраад байна гэсэн юм тийм үг харж ирсэн. Тэгээд ер нь ингээ хэрэглээдэл дээр хэр их ач холбогдол өгдөг вэ? Ухаалаг байх хэрэгтэй ч гэдэм үү. Одоо миний унж байгаа машин ийм гоё байх хэрэгтэй ч гэдэм үү те. Ер нь хэрэглээдэл дээр хэр ач холбогдол өгдөг вэ? Хэрэглээ тал дээр аа юу? Үгүй ээ ер нь байга юмдаа сэтгэл хангалуун байх шиг сайхан байхгүй шүү дээ. Тэгвэл тэгээд хитэ бас ер нь сүлийн залуучууд гэх юм те. Жохон тийм гаднах үзмж гаднах байдал одоо хүний тэр одоо нөгөө яг дотоод хүнтэй нэмш жоо гаднах тэр нөгөө багтай айгуу тийм хүнтэй харьцдаг тэгээд ер нь тэрүүгээр нь дүүндэг болцсон юм уу гэж ер нь ажиглагтад харагдаад төгөлцөл тэр жоо эмгэнэлтэй миний хувьд л тэгээд нэг тийм тэр тал дээр би нэг тэгж ач холбогдол өгдөг өгөх газраа өгнө одоо өөх газраа гэдэг нь болохоор одоо ирдэг. Хаан ч гэсэн одоо нөгөө бие зүв авч явах. Тийм одоо нөгөө чи хэрэгтэй байхгүй. Тиймэрхүү одоо байдал одоо ер нь жоохон цөлийн залж жоохон тутагтаад байгаа мó гэж би хараад байгаа л та. Тэг хэрэглээ тал дээр бол ер нь жоохон энгийн юм. Энгийн тал та ер нь барих туртай. Нэг тийм хэтрүүлэг бол хүмүүс төвөл яг оо шиглэн ямар машин ундаг вэ? Машин одоо одоохондоо унахгүй. Унахгүй гоо. Яг зөөр нэг одоо жижигхэн хэрэг ч юм уу те. Одоо Prusa-гээр ярьчих л та хүмүүс аягүй болно Prusa-гээр ярьчих юм чи. Сайхан унаа шүү дээ. Prusa унаад ингээд ухаалаг биш утас барьд юм байлээ гэж ярихаас их шиглэн ичихүү. Нэг тийч ичихгүй яагаад байж болохгүй гэж. Нэх гэдэг ч юм уу тодорхой. Ер нь ал ичихгүй тий. Ичихгүй юу? Тий. Тэр чинь хичээд байх асуудал энэ сарын нэмэгдэл байхгүй одоо. Тэгж асууж байгаа тань ч гэдэг юм уу тий. Жохон эмгэнэлтэй. Тэгээ л яг миний одоо нийгэм нь одоо яг тийм л шүү дээ. Шаардлага нь. Одоо Улаанбаатарт одоо машин одоо том машин унаад явах бензин хэрэгтэй хүлээ. Тэгэл ерөнхийдөө хэрэглэн шүү дээ. Тэгтээ ер нь бол машин унаа гэдэг бол тий. Хэрэглэн чи олон танил шүү дээ. Тэгээд олон танил байхаар нөгөө хүмүүсийг даган дүүрэх хэвээр хүмүүст өглөө дүүрэл үзүүлэх хэвээр гэдэг тий. Гэдэг тал дээр бас байж болно тий. Тий. Тэгэхдээ л сайхан уу нөө. Миний бодол. Хүн таах, тэрэг бол таахгүй. Таахгүй тий. А би нэг тийм зар харсан байхгүй зүйлээд. 9-11-д дугаар түрээслүүлэн богино хугацаанд өөрийнхөө нэр хүндийг өсгөж яваарэ гэсэн тийм зар фэйсбүүк дээр нэг скриншот хийсэн юм байна. Тий. Утсны дугаар муугар дээр ер нь нэг ач холбогдол өгдөг юм байна. Тийм нэг үгүй. Үнтэй дугаар муугаар барихгүй. Би нэг л дугаартайгаа тэр дугаартайгаа л байгаа. Хэдэн жил барьж байна? Одоо баг 8 жил үрч гэнэ үү? Тийм. Нэг юм дэх тууштай гэж ойлгох уу? Тууштай тийм. Хизээ хамгийн сүүлд найзлуутай байсан бэ? Найзлуутай байсан бэ гэж үү? Одоо байхгүй гэсэн тэ? Тийм. Энэ жил 2 жил болж байна тэ. Жил болж юм уу? Тийм. Ер нь найзлагаас ингээ яг тэгэл үүрхээр ингээ болохгүй лөө салж лугаа алхах гэдэг. Тэгээ одоо маш олон хүмүүс ингээ айгүй хурдан нийлээд айгүй хурдан салдаг штэ. Энэ тал дээр яг юу нь болохгүй болоод гэж хурдан нийлээд хурдан салаад байдаг бол. Их шиглэнсээ хэр удсан юм сүүлийн найзлуутайгаа? Энэ л хэтрихийн хувь асуудал л да. Гэтэ яг нэлээд ярьж байна. Нэг жил тий жил хагас болсон уу? Тэгээ тэр нь тэг зөв миний асууж байгаа асуулт бол тойрын яг салсан хэлтгэн биш. Оо, ерөөс бол хүмүүсийн салж байгаа шалтгаан. Тийм ер нь би нэг аягүй сайн ойлгох хэрэгтэй биш үү хүмүүс ярилцах хэрэгтэй. Тэгээ болохгүй юм нь юу байна? Болж байгаа нь юу байна? Хоорондоо аягүй тийм санаалт ярих хэрэгтэй юм шиг аа. Тийм. Тэгэд тэрнээсээ болоод ч юм уу. Янз бүрийн шалтгаал байдаг л та. Тий. Тэгэд залуу хүмүүсийн хувьд ч юм уу да ярилцал одоо бас гэх юм уу те. Аа ярилцах гэдэг хамгийн гол нөгөө нэг гаргалгаа гаргаж өгдөг зүйл те. Тэ.
хэр гомдомхоо вэ? Одоо магадгүй найз л очин чамаа гомдоочоод ингээд өвчрө олчмор байдаг. Доктороо ингээд эвлэрчмэр байдаг мөртлөө бүсгүйч байдаг чинь гаднаа ингээд болдгоо мэл штэ. Ер нь хэр удаан гомдож гүрийж хэр удаан гуйлах дуртай байна. Аахан. Яг тэрийг нөх анзарч байгаа юм байна. Яг өөрийнхөө ажлын үнд ингээд төлөрчдөг болохоор бас нэг бас тэр нь ч бас нөлөөлсөн ч гэж магадгүй. Ажлаас болоод. Тий. Тэр бас нөлөөлсөн ч гэж магадгүй. Ер нь гэхдээ нэг тийш гомддгүй шүү дээ. Цагаах юм гэх юм уу те одоо. Нэг тийм тэгэл читгэлээ англиэ гээд нэг тийхгүй. Тэг яг сайн хэлж мэдэхгүй маань л дээр тий. Одоо ингээл да. Одоо ингээл ганц би одоо нэг жил явчлаа те. Тэгэл магадгүй ажил төгтөгөө баарлууч юм ороод ингээд олон нийтийн газар явна шүү дээ. Тэгэл үнэхээр ингээл чамд ингээл нэг залуу таалагдчих байгаа юм. Тэр залуу ингээд таалагдчих байгаа. Маш олон хүн тэнд байгаа. Тэр залуу ирээд танилцвал баарнд танилцдаг гэдэг нэг муу нэр авчдаг шүү дээ. Тэр нэр тэр хүмүүсийн яриахаас айгаад тэр залуутай танилцахгүй байх уу эсвэл тэр залуу үнэхээр чамд таалагдчих байгаа юм шиг тэр баарнд хүмүүс юу ч хамаагүй танилцаад хамтрах уу? Хамтрах уу гэж үү? Тухайн юм байласаа л болно. Тухайн байдлаа наа би илүүсээ айгүй олон хүн байгаа. Олон хүн байгаа. Айгүй олон хүн байгаа. Бүгд их шиглэн яах вэ гэж ажиглаж байгаа. Гэхдээ тэр залуу чам үнхээр таалагдчих байгаа. Тэр залууд ч гэсэн чи таалагдчих байгаа. Тэгээд хамт гарыг хоёр сайхан ингээд харилцаатай байж болно. Гэхдээ хүмүүс их шиглэн бааранд нэг залуудаа танилцаж чигтүүлээд аваа гарцсан гэдэг яриаснаас айгаа танилцахгүй байх уу танилцах уу? Танилцах л байх та танилцсан шүү дээ. Хүмүүс юу гэж хамаагүй юу? Тий хамаагүй. Хэрвээ хүн ингэ таалагдаад ингэж бол хамаагүй. Хамаагүй. Хамгийн чухал зүйл байгаа. Тэгчээс удаа одоо байгаа юу гэж одоо баг байхгүй юм дөө. Баг гэдэг чинь байгаа гэсэн үг. Баг байхгүй гэсэн. Энэ их тойрож яхих гэх шиг л магадгүй баг гэдэг өгүүлбэр чинь ерөнхийдөө байгаа учраас хэрэглэгддэг гэж нэг юм судалгаа. Тийм хүн болгоно л байгаа ах л та. Тэгэхдээ надад бол яг тийм олон тал болсон сонирхол. Тийм хүү асуудлууд бол гарч байгаагүй. Өөр баг юм. Өөрөө жоох юм уу шүү дээ. Хачиг юм уу те? Тийм. Үгүй таалагдсан ч гэсэн байхгүй юу? Тийм. Ерхэд бол тийм. Тэгэхээр ер нь бол баар маар нуу шилэндээ танилцсан гэдэг бол мөрөөдөл юм байна те. Үнэгрийн талаа юм байна те. Тийм. Магадгүй. Магадгүй. Энд тэгтээ би нэг судалгаа үйсэж ирсэн юм байна. Магадгүй баг гэдэг өгнүүдийг хэргэлдэг хүмүүс тодорхой хэмжээнд тэр зүйлийг үтсэн байдаг учраас хэргэлдэг гэж нэг тийм судалгаа би хийдэг жилээгүй шүү. Тийм судалгаа байлээ. Тийм судалгааг үнэн гэж бодож байгаа гэж бодчих. Зөв. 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 За тэгээ байсаа гэсэн юм. За тэгсэн ингэж байгаа. Цэлмэн тэр хэр найзууд бай таних уу? Дуучин цэлмэн? Аа, цэлмэн тэр найзууд байх тань. Хэр удаан ажиллаж байгаа? Оо, би тэр чинь бүр 10 жилийн найз. 10 жилдээ л би тэр ах найзууд байсан. Зөв зөв. Тэгээд ер нь Олон танд байхаас өмнө их шиглэн хэрэг найзтай байсан байна. Хэрэг найзтай байсан байх гэж байна. Хэр олон юм. Ер нь хэрэг найзтай байна. Найз гэдэг хүн чинь юу юм тэгээд зөв найз байна мэн. Бага. Олон танд болсон сош зарим найзуудаа киклсэн тийм юм байгаа юу? Киклсэ. Чамтай харьцахгүй, чамд танихгүй гэдэг. Би бол олон танд болцсон. Одоо би чамд танимааргүй байна. Тэм цаавар гаргаж ирсэн үү? За, тэм цаван аваад гаргаж ирсэн үү? Багыг байхгүй хаа. Цэлмээр нэг ярилцсан дээр тэгж өгсөн байсан гэл хүмүүс яриалах юм лээ. Тэм үү? Би мэдээгүй шүү дээ. Тэм. Цэлмүүг нэг анс юм уу гээ? Гэхдээ тэм байхгүй дээ бол. Залгсан чинь. Тэм. Чи хэн бэ? Хүмүүс тэгж яриад. Хэн бэлээ гэсэн юм уу? Хэн бэлээ гэсэн харин тэм юм. Тэм юм ерөөсө яриаг үү? Яригдаг шүү дээ. Цэлмэн хоёр одоо харилцаатай юм уу найзууд уу? Тэрөө. Тийм. Одоо харилцаатай найзууд. Тийм үү. Тэгвэл тэр худлаа мэдээлэл гэж ойлгох уу? Тийм, худлаа мэдээлэл тэр бол. За тэгвэл цэлмүүний баг ер нь олон танил болоод оддын өвчнөр хэрэг өвчлөж исэн бай. Тэр нь одоо яад юм болоо? Яг тодорхой хэмжээнд өөрөхөд цэгнэх тийм магадгүй зарим үед урлагийн хүн болно гэдэг бол маш өндөр хариуцлага. Одоо ер нь нэрччлээ юм л да. Тэгээд нэг өөрөөрөө бай гэхээр байж болохгүй тий. Бас нэг олон түмний одоо өмнө нэг алхмаар алхаж байгаа учраас одоо их шиглэн гэдэг нэр эсвэл одоо л танигдсан нэр тэрийг одоо авч явахын тулд бас нэг тийм хариуцлага гэдэг зүйл ирчихлээ юм л да.
Тийм. Тэгээд тэрийг авч явах гэдэг бол маш л хэцүү. Хэцүү. Миний хувьд бол хэцүү. Гэтэл ер нь тэгжсэн юм уу? Одоо хүн амтан гээд найзтай нөхөрлөж юм уу? Арай өмнөх их шиглэнгээс арай өөр болсон, хувь хүн талаас арай өөр болсон. За мэдээж өөрөө арай цэгнэн би нэг алхам хөрүүлж явж байгаа. Гэхдээ арай нэг хувь хүн талаас өөрчлөлт гарсан тийм юм байдаг уу? Байна байна мэдээж хэрэг байна. Юун дээр? Юун дээр гэх нь одоо? Одоо жишээлбэл тэр хууч нэг найз нөхдөөс ч юм уу зайгаа барьсан холбоог болсон тийм зүйл байна. Тийм бол одоо яг бол тийм юм байхгүй шүү дээ. Үндэнд одоо хэвэрэл байна. Хэвэрэл найзууд л байна. Батуу. Тий. За зөв үлэр бол худлаа мэдээлэл юм дээ. Аа. Тэгээд яг ингээд маш олон мэдээлэлүүд гарч ирэн л дээ. Тэгэл тэр болгон дээр ингээд хүн хүний үзэх итгэхгүй байх хамтж байгаа хандлагын шал өөр байгаад байгаа юм л да. Аа. Тэгэл их шүлэн одоо ингээд оддын өвчнөр өвчлсөн одоо ингээд түрүү ярьжтэй олонний танил байхаар хүмүүсийн одоо жирийн хүмүүсээс нэг алхам түрүүлж халахдаг гэдэг. Аа. Тэнгүүд одоо нөгөө нэг хариуцлага ихтэй болоод ирж штэ. Аа. Тэнгүүд магадгүй их шүлэн маш олон удаа тийм нэг хар бараанаар бичдэг тий. Эсвэл нэг сайлсан айгүй баган мөртлөө дандаа хар бараанаар бичээд байгаа нь юунаас шалтгаалсан. Чиний нөгөө нэг бие үг ортой гэдэг нь шүү дээ тий. Тэгтээ яг хоо олны үг ортой. Ерөнхийдөө тэгэд бичгдэж гарч байгаа нь одоо нэг одоо папрац гэдэг байгаа л да. Папрацын тэр хамт олонд одоо бас хандчихад хэлээч. Тий хандчихад хэлэхэд тий бас үгүй гэдэг юм. Ер нь жоохон тийм аливаа юм жоохон хэмжээ хязгаартай байвал бас зүгээр юм болоо гэж бодож таахгүй юу? Аа. Тий тэгээд яг хоо би биччихлээ гэж бодсон. Тэгээд гэтээ тэнд нэг оролцоогүй. Аа. Тийм маш олон удаа тэгж бичиж байгаа. Одоо юу гэдэг юм. Дахиж одоо тийм хүү одоо үлдэл гарах юм бол би өөр одоо арга зам руу орохос өөр аргагүй гэдгийг бас хэлмээр байгаа байхгүй. Аа. Тий. Өөр арга зам руу орвол тэгэхээр өөрөө ярина шүү гэж тий. Өөрөө ярина гэж. Одоо тэгэхээр сүүлийн үед намжин байгаа учраас нэг бичихгүй байх тий. Рэпер читэй хамтарсан тий 14 онд. Аа. Рэпрүүд их шиглэн дуу мөндөрөө молжсэн юм. Тийм. Эргэж мэрэгч гэж хэлж байгаагүй. Гүү гүү. Тэр нөх. Рэпер чи тэгээд сүүлд яг чи тэр дуу гаргаал. Сүүлийн дуу яг тэр чи тэр гаргасан байна. Монгол рэпер дээр их шиглэн нэг дуулсан байх юм уу юу? Ихтэй гацэг болсон үе цагаарч таасан тэр мобед. Хош цараа цуцан. Зүг дүрэн таага чус реклам гэж. Зүгүн ирээд төгөөд төгөө хэмээ хутаа шааш том баас байсан аа. Одоо яа фиу. Чи круу гэсэн нэр нь фьюжн. Эд бич юу. Гацэг бастаа гол зүгүн. Энэ круу бахтан. Ясын хитрэг бас эрэгч дээрэндэ катянха. Монгол рэпер. Тэг. Тэг уудаг моддаг гэж дуулсан юм уу? Үгүй. Тэг. Яг тиймэрхүү хандлага байж магадгүй. Лайв дээр амжилтсан байсан. Чи тийм дуун дээрээ их шиглэн альчин уудаг гэж дуулсан. Тэгээд оо тэгэж бичээг баг. Тэгэж бичээг үг нэ. Тэгэж дуулаг. Дуулаг. Тэгээд эргээд ингээд хамтран ажиллахад ямар байсан бэ гэж асуусан байсан. Тэр тал дээр би юм боддгоо штэ. Тэгээ тэр мэдчихсэн юм уу? Тэгтээ тэрийг тэр чинь тэгтээ надад танд хэлээг баха. Тийм үү? Тий. Хүмүүс ягаад их шилэн танд хэлсэн гэж бодсон юм бэ? Их шилэн танд хэлсэн гэж ойлгосон юм бол. Тэг тэгж бодсон нэг нь бодоод бодоогүй нэг нь бодохгүй л яхас та. Одоо ингээд хэсэг болсон нэг алга болчоод булцгааж ирэхэд нэлээ хэцүү байдаг юм шиг надад санагдах. Уран бүтээлчд тий. Нэг бол өөр уран бүтээлчтэй хамтарч нэстрэл ингэж хийдэг. Ганцаараа эргээ гараад ирэх гэхээр бас жоохон хэцүү байд юм шиг санагддаг тийм. Тэгээд одоо магадгүй их шүлээ яг уран бүтээл ганцаараа хийж эргэн гарч ирэх үү эсвэл юм нэг уран бүтээлчтэй хамтрыч гэдэг юм тийм бодол тийм байдаг уу? Ерөнхийдөө нэг зэн алга болсон юм шиг алга болоогүй юм шиг тийм. Тэгтээ яг одоо бүх юм чи айгүй гоё нэлдтэй нөгөө сошиал одоо сошиал ертөнцийн ч бас одоо төрөн орж ирж одоо бүх юм чи айгүй гоё тийм изи амархан болчихлоо шүү дээ ерөнхийдөө тийм амархан болчлоо. Тэгээд одоо лив хийж олж гээд хүмүүстээ өөрийгөө илэрхийлэхийн тулд одоо бүх одоо нэг тийм амир хүнд хэцүү биш юм шиг болчлоо шүү дээ ерөнхийдөө. Тэгээд авьяастай болно гэсэн тийм
Тэг нэг тийч гарч ирэхэд бас хэцүү хэцүү. Тэр чинь одоо маа продюсер гэдэг маш том агуу юм байна шүү дээ. Одоо энэ одоо өдөө зэрэгтээ миний ингэж суугаад чамтай яриад ингээд өнөөдөр бас ингээд байж байгаа маань одоо болдаах юм аа хийсэн тий. Одоо миний анхны уран бүтээл тэр одоо volume 1 гэдэгт одоо шигсэн тэр дуунууд. Тэгээд одоо бас окей одоо хийжсэн окей. Окей юм тий. Тий. 100% одоо тэр дуу энэ бүгд бас маш их нөлөөтэй. Би productions гарсан юм уу? Тэгэхээр гарсан юм уу гэж одоо ууса цаг хугацаа өнгөрөөд тэгээд ерөнхийдөө эргээд хамтарч ажиллах одоо юм манд гэрээ манд хөвөрөө байгаа. Оо зөө зөө. Олон танд болчоод би production-аас нүр буруулсан гэх юм л үнс. Гүү тэгээд янз бүрээр ярьдаг л ахал та. Миний хувьд бол яг өөрө сургуулаа төгсөөл өөр ажилдаа ороод авралын ажлаа би бас орхигдуулахгүй зарим нэг гарахад өөрө сонирхолтой болохоор тэрийг хийгээд бас явчихсан. Тэгээд илүү их хийнэ гэхдээ энэ жил би одоо бас яг бодож байгаа. Тэгээд 17 он бол их шилэнгийн жил авах болтугай. Баярлаа. Хичээнэ тий. Дуулчдыг амаараа дуу хоолоогоор биш өөр юмар дуулдаг гэдэг нь. Ахаа. Тэрхэн минь одоо тэгэлдэр тэмхүү зүйлүүдийг за их шилэн гэж би хэлээг үлдээр нь харж үзэж ирсэн байдаг юм. Залуу дуулсан юм байт юм уу? Залуу дуулч хоолоогоор биш өөр юмар дуулж олон танигдаад байна гэдэг юм бил. Таригддаг гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгээд их шиглэн магадгүй яг тэгэж би чамд туслахыг дэмжи, би чамд бод болгоод өгье гэж хэлчихсэн тиймэрхүү зүйлүүд байдаг уу? Тиймэрхүү зүйлүүд юу гайгүй шүү. Тэгэж хэлдэггүй шүү. Байна байна. Тиймэрхүү андуурч ярьж байгаа хүмүүс олсон дүү байна. Байсан юм шиг ярьдаг. Байсан тий. Байсан. Одоо яг харж ирсэн нар чинь нэг тэгэж гарч ирсэн хүн байдаг уу? Дуучтаас нэр нь хэлээд явах гэдэг зүгээр. Дуучтаас уу? Одоо тийм бас урлагийн тооног явж байгаа. Хоолоогоор биш өөр юм араа дуулаад гараад ирсэн хүн байдığım. Тэр олонний үг ортол гэдэг байл шүү дээ. Одоо байдаг үйл үү дээ. Харсан уу? Харж байгаагүй. Харж байгаагүй. Харахыг ч хүсдэггүй гэж. Хүсдэггүй. Тий. Бодохыг ч хүсдэггүй гэж. А яг тэр замналаар дуучин болд тоёрыг их холбож ярддаг байсан юм шиг байлээ. Тэгээ тэр тал дээр нэг гаргалгыг гаргаж өгөөч. Одоо дуучин болдтой уулзаг 7 жил болж байгаа гэсэн тээ. Тий, уулзаг байг удчин тий. Тэгэхээр ч юм бодлоо бараг 6 жил юм уу тий. Аа. Тэгээ тав цаг болсон байсан юм уу? Одоо хүмүүст гаргалгаа хийж байгаа юм байна хөө. Тэгээ хэлэхгүй бол хүмүүс ойлгохгүй л яваад байгаа шүү тий. Тийм үу, тийм яриа бас гарсан. Тэгвэл одоо яалаа гэж дээгч. Эрэгтэй хүн ямар хүний эрэгтэй хүний ямар зан таалагддаг? Эрэгтэй хүний яг юу таалагддаг? Эрэгтэй хүн ямар байвал чамд илүү кул, илүү зөвүүн бай? Ирүүн шиг хийсэндээ өрдөг. Аа. Царай дэс хүмүүс хэр амтай? Царай дэс нэг тийм тавшин нэг тийм бууртай, тэгээ нэг тийм иршүүд, эрэгтэй тий. Өрхөрө царай нь бол сарамчнаас чүд гайг байх болно гэдэг шүү. Гадны үзмшээс хэр дүгндэг вэ? Бас харан шүү. Бас нэг зүг төрөх байх хэрэгтэй юм уу? Гэхдээ яг нөгөө гол чанарууд гэдэг нь шүү дээ. Тий. Гол чанарууд бас байх хэрэгтэй. Гол чанарууд нь дэвшүүд мөшүүд очиж юм шүү дээ. Тий, нэг жоохон тийм нэг одоо нэг хэлсэн амда хүрдэг. Одоо ер нь хэлсэн амда хүрдэг ч болох дээ. Одоо тийм яг чанартай гэсэн үг. Одоо бараагаар ярих юм бол чанартай бараа гэх шиг үү? Чанартай гэсэн үг тийм. Чанараа алдахгүй л ах хэрэгтэй. Одоо ингэж байгаа их шиг лээ. Хойлогоо төсөөлж ярий. Манай үг ингээд нэвтрүүлэлт орж байгаа зочид маань их гоо төсөөлж ярьдаг байхгүй. Тэгээд чамд үнэхээр тэр иршүүд заяа. Иршүүд чиний ярьж байгаа хэлсэндээ үрдэг чанартай гадаад үзмжээсээ ч чамд таалагдчихж байгаа. Яраа яраа бүх юм төс. Тийм зүйл гараад ирлээ л дээ. За. Тэгсэн чинь юу нь? Юу нь? Юу нь? Тийм юу. Юу? Юу нь юу? Юу. Ийм бол чи тэр үнтэй хамт амьдарч чадах уу? Ингээд харуулсан шүү дээ. Мм. Дэс чи аюу бүр хувийн асуудал юм шүү.
Тэгтээ яг нэг хувийн биш л үний үзэл бодол шүү дээ. Нэг одоо тэр ч одоо тийм. Ингийн юм шүү. Айгу хэцүү юм шүү тий. Одоо чам бүх юмараа төгс байгаа. Даанч. За ийм л. Тийм. Ийм л асуудал байна. Чи тэр хамаагүй энэ хүнд амьдрээ гээд амьдрах уу эсвэл болох уу? Энэ бол нэг хувийн зүйл биш шүү дээ. Тийм. Үзэл бодол талаас. Тийм л багх л та тэр шүү дээ. Амьдрахгүй юу? Тийм үү хаа тэр. Хамаагүй нэ орой гард нэвтрүүлэх учраас хүмүүс зүгээр аа. Тийм үү хаа тэр. Юу л асуудал баг. Тийм үү? А үнэхээр яг юм зэг. Тий хайртай яг үнэхээр. Хайртай чи хайртай. Тий үнэхээр хайртай. Дурлалсан. Хамаагүй шүү дээ. Бүх юмаа зориулъя гэсэн чинь ийм. Тэгвэл нэг хамаагүй л баг. Тий нүг. Тий юу нэг хамаагүй юу? Батуу. За би одоо яг дундыг л арай. Та мэдхгүй мэн. Дундыг өрийа за чи нэг тийм үгүй гэж надад хариулчихдаггүй. Хоёр нь мэдхгүй юм байна. Мэдхгүй юм байна. За тэгвэл тийм зүйл чамд амьдрал чи хэрэг их үр нөлөөтэй хэрэг амьдрал чи чухал үү? Тэ мэдхгүй ма. Тийм юм хүн амьдрдаг юм уу? Амьдрахгүй штэ. Тий. Тий. Тэгэхээр ч одоо тийм байхгүй хайрлаа л амьдраад байгаа юм уу? Тий. Эвгүй. Эвгүй тэгэхээр би амьдрахгүй гэж ойлголоо. Аль нэг нь л амьдрахгүй. Амьдрахгүй юу? Би ч албадаж хилээд байгаа юм биш лээ. Зүгээр ер нь амьдрахгүй. Амьдрахгүй юу? За тэр бол чухал үүдэг үст тэ. Чухал чухал тэр бол чухал асуудал л байх аа. Тийм. Тийм бас нэг хөв зайгүй юм ч бас гэж юу ч байх аа. Бас байвал тэ. Тийм бас байвал тэ. Тийм ээ. Чист айгүй юу юм бэ та. Ер нь амьдрал чи хэрэг олон зал байсан байна. Хэрэг олон зал байсан байна гэж байна. Тий. Яг хаа үеийн төвшөнд ч юм уу, өөр төвшөнд ч юм уу тий. Нэг тийм олон биш ээ. Хэд дотор баха уу? Тэ чамаас өөр залуу байсангүй тий. Гэч. Йоо. Хэрэг нь бол нэг энэ дотор л байгаа гэж ойлгоч уу. Энд ч юм уу. Аа. Яг энэ бол зөвхөн нэг хүн ингэ сонголт хийгээ явж байгаа шүү дээ. Энэ бол хинж буруудахгүй. Яагаад тэгэхээр маш олон хүн ингэ сонголт хийгээ явж байгаа байхгүй. Энэ ийм юм болохгүй байх. Гэтэ засаад үзье. Ингээд яваад за үнэхээр болохгүй. Ингээд хүний амьдрал маш олон хүмүүс гаж ирдэг шүү дээ. Тэ энэ дунд чамуутай уулзч ирсэн, учирж ирсэн залуучуудаас нэг байгаагүй зан чанар, байгаагүй зүйл нь юу байсан бэ? Энэ хүнд ийм л юм байхгүй. Гэдэг. Ихтэй бит хоёр хүний байр нь солигдсон юм шиг заримдаа санагддаг, ажиглагддаг. Чамдэр ч гэсэн хуучин найзлууд ч юм эмгтээлэг жоохон тийм зан авиртай байсан юм уу? Ерөнхийдөө. Аа зүгээр. Хоёр талтай л да юм. Тэ. Энэ бол литрхи хувийн асуудал асуулт. Тэ хувийн гэж хэлчихэд хариулаад байгаа нь юм шиг байлж байгаа шүү. Тийм. Гэхдээ ер нь нэг хариулахгүйсэн дэрх үү? Яг л найзлуучуд биш ээ. Ер нь залуучуудад байгаагүй зан авир. Байгаагүй юу? Тийм. Яг чиний нэгчээсэн тэр авирч тэр хүмүүсээс илэрхгүйсэн тэр зүйл. Тийм. Хариулахгүй энэ асуултанд. За, тэгэхээр түрүүн мал хайлт хариулсан шүү дээ, тийм. Байран сонигдсан байсан гэж. Их шиглийн юу нэршүүд юм уу, тийм? Нэршүүд өгч үү? Нэршүүд гэж магадгүй. Магадгүй. Нэг Ароо нэм баяр гэдэг төтлөгч байдаг шүү дээ. Тэгээд үннүүгээ ток шиг 2010 онд орж исэн байлаа шүү дээ. Тий. 10 онд л юм шиг байлаа тий. Тэгээд яг ид байх та. Тэгээд тэнд нэг асуултан дээр нэг хариулаад тэр нэг хэсэгсэн сансан л да. Тий. Шгэд тэгсэн чинь ани арай иршүүд гэхэд арай гэл хүмүүс ярьж исэн. Тэр үед яг зүгээр энгийн өөр хөрөө байх гад яг сэтгүүл чиглэл би хөндлөсөн л дээ. Надас бүдүүлэг асуулт асуусан. Би адилхан бүдүүлэг хариулсан. Гэтэл тийм бол би яг ингэж харсан байхгүй. Зүгээр яг тэр үед байгаа орчныг хараад, байгаа байдлаа хараад, дээрээс нь яг гарч ирж байгаа учраас нээлттэй бай гэсэн үгтэйс тэгээ хариулсан юм болоо гэж би харсан. Үгүй ээ, ерөнхийдөө тэр одоо асуулт одоо сэтгүүлч хүний ёс зүй тэр талаас Тэгээ хариулсан. Тийм бол биш. Хэд бол тийм биш шүү дээ. Яаж үүсэв? Аа тэгээ хариулсан чинь нэлээ сансаслан байх шиг байсан. Тэгээ би тэрийг бас амлаж асууя гэж 6 жил, 7 жил би бодлоо. Тэгээ өндөр асууж чадсан юм шиг байртай. Баяртай. Аа баяртай. Өөр хэрэг ацтай зүйл байна. Тэгээд тэр үед метро их орж явдаг гэсэн юм шиг байлаа тийм.
метро гээд орж яваад байсан. Одоо юм хөлөөблөө орвол ямар хөлөөблөө орох вэ? Нуна Улаанбаатар отой гой хөвчөж шв бас тий. Аа чөлөөд цаг зөв цаг өнгөрөх газрууд аягүй холж байна. Тэгээд манай Улаанбаатар хот шиг одоо сайхан хот гэж алга. Тий. Тэгэхээр клубуд одоо тэр сүулт юм аягүй таалагцаа. Дууралтанч тэр нөгөө зуу гэд бүтэн зуу юм чинь гэдэг. Зүүл тий. Зүү. Тэр зүү гэсэн тий. Зүү гэж дууддаг юм байх. Тэр аягүй дэжгүй гой хөгжмтэй байв. Гэр хөгжмөс сонсгож ордоо шүү дээ тэр. Аа. Аа ингээд залуучуудын нэг ингээд англ хэллийг ч юм уу те би ч бас ингээ үе ингээ рефлексээр ингээ оруулчихад байх юм бол те ярианда те фейл мэйл гэл худла аа тэгээд яхав зөв ингээ нэг англ үгийг ярианда оруулж ярддаг энэ тал дээр юу гэж боддог яхав би зөв ингээ хай май гэж мэддэг штэ хүмүүс их шиглэн фейсбүүкээр ч юм ингээ хүнтэй бичдэг хай гэж бичдэг сайн уу гэдэг үү сайн уу гэдэг те би юу монголоор бичвэл ч юм уу монголоор ингээл зүгээр сайн мэдтий. Тэгээд энэ тал дээр буруу хилээд ч юм уу ингээл тэрээга ингээл нэг амин өөртөө ихтэйгээр ингээл яриад байдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэр тал дээр юу гэж боддог вэ гэж хэлээ. Гэ яах вэ гэдэгт. Хөөмнөл үүсэл тийм болж байгаа юм л да. Тэ. Гэхдээ ер нь залууч тэрийг одоо айгүй анхаардаг болсон юм шүү. Нэг үе бодлоо айгүй бас надад тийг санагдаад байгаа шүү. Айгүй тийм үнсэрхэг үзэлтэй тэ. Залуучтай айгүй соёлтой гоё боллоод байгаа юм шиг санагдаад байгаа шүү. Тэр нь одоо нэг тийм dark тийм юм байхгүй болоод байгаа шүү дээ тийм эмо гэдэг ямар эмо юм бэ гэдэг шиг тийм аюу тийм бас тийм одоо нэг тийм бас нэг жоохон гэгээлэг бас байвал бас гоё шүү дээ бас нэг заавал бас нэг юмний ингээл хэмжээг нь хэтрүүлээл ингээд ах шаардлахгүй одоо залуу үе угаасаа цаанаасаа юм болж байгаа. Гэхдээ энэ тал дээр хүн болгоо юм чи нэг мэдчихэж байгаа шүү дээ одоо үндэсний хэл байхгүй боллоо өв соёлоо хадгалж үлдээ. Тэгээ энийг бол угаасаа суугдцсан баха. Суугдцсан асуудал баг. Тэгэхээр энийг нэгтгэж алдахгүй баг. Залуучууд бол. Манай хотч сайхан хот байхгүй гэж хэлэхэд одоо угаасаа мэдчихвээ. Би юу хэлдэг вэ? Би дэлгэрэлт болохгүй, хизээ хаанаас дайралт болох бол, халдлага болох бол, хизээ газар хөдлөх бол, хизээ ингэ үер болох бол гэсэн юм шиг тийм айдас авахгүй байхгүй 50 гот. Тэгээд яг хаа одоо ингэ л утаа гэж яриад байгаа. Энэ нэр нэг жоохон ачаар нэмэл өгчөл тээ. Тий, одоо ингэ сайн жигсаалт дэр хийсэн л дээ. Би бол энийг буруутгахгүй. Гэхдээ энийг бол бидний яг одоохондоо хүч оролцоо үнэхээр ороод чадахгүй байгаа зүйл дээр бид өөрсдөө стресс түлхэх юм бол улам л өөрсдөө өвчин зовлон ороод гин гэсэн шүү дээ. Тийм. Төрийн төлөө ахт нь боож хүмүүс шүү дээ. Яг тэр шиг манайхаа хөвдө өөрсдийн ажлыг хийгээд хөвдө өөрсдөө жоохон солилтой болсон байвал тэгэхэд аянда аанда гойлхвол тээ. Энэ утаа мутаа сэрэг стресс гэдэг үү? Аа, ерөнхийдөө жоохон яг дунд нь ороод стресс нэг дунд нь ороод амьдрал өдрө болгон байвал хаана амьдрал? Аа, гэр ингээд жоохон холлол ярмаг одоо юу амьдрэх шүү дээ. Жоохон утааны сал. Оо. Тийм. Тэгэхээр гайгүй. Тийм. Тэгэхээр гайгүй. Тэгэхээр стресс нь бас гайг болчих жоом л та. Яг дунд нь ороод амьдрал бас стресстэй шүү дээ. Яг дунд нь орвол. Ажилч мас тийш юм байна. Гүгүй ажил л төвдөө. Ер нь гэхдээ стресс төхүй байна. Арай л хэтэрхий юм ер тийм. Гэхдээ утааны тал дээр бол сайн арай л хэтэрхий те. Зарим газруудаараа амир газруудаараа тийм амир байгаа. Тэгэл бид нар бол маск дээр зүгэл одоо ингээд аргалах хэрэгтэй биш байна л да. Тэгээд өн нь бол ярьцсан юм өндөрлж байна. Тэгээд манай найз дуусах гэдэг. Тэгээд одоо хитэй амьд дээ. Одоо хитэй 2 дүүтэй авта гэрийнхэн та Төрөн лайвар насаа хэлцтэй. 80 сонихтэй. 80 сонихтэй. Бие даах хэрэгтэй гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Бие дааж явах хэрэгтэй гэж яриаддаг. Энэ тал дээр би ч гэсэн одоо ээж автай амьдрал дээр цаашлаж бас ээж автай байна гэж боддог юм л дээ. Миний нэг л дээ. Тэгээд энэ тал дээр ер нь хэшиглийг үүж боддог. Цагийн юм цагтаа. Тэгээд цаг сайхан болохоор бас болох юм болох хэрэгтэй юм болох билгөө. Санхуу салахаар. Тингээл одоо юу гэдэг юм. Одоо юу гэдэг юм. Бүх юм чиг нэг тийм нэг үйлдэлтэй гэдэг нь шүү дээ. Тэр сайхан үе ирэх баха. Тэгээд
тэр сайхан уу уу бас чамд ирэх байх гэж найдаж байна. Надад ч гэсэн ирэх байх. Тэгээд бас маш сайхан байлаа. Гоё яриа өрнүүлсэн баярлаа. Баярлаа. Тэгээд манай төлөвийн хамгийн зөв асуулт байдгийг би төлөвт орж байгаа оролцож болгоноос асуудаг. Зөвүүн гэдэг үгийг юу хэрэгэлдэг вэ? Зөвүүн гэдэг үгийг хэрэгэлдэн шүү дээ. Зөвүүн гэдэг тийм. Гоё талаас нь уу? Гоё талаас нь тийм. Шилэнгийн амьдралтаа хийжсэн хамгийн том зөвүүн гоё алхам ямар алхам байсан бол бодвол тийм. Би тэр үед яаж тэгэж чадваа? Зөвүүн юм аа ч гэдэг. Тийм. Ерөнхийдөө тийм нэг найзтайгаа байх үед л тэр үгээ хэрэгэлдэг шүү дээ. Тийм. Зөвүүн гэдэг. Зөвүүн алхам ямар алхам байсан бэ? Зөвүүн алхам уу? Зөвүүн шийдэл. Ата бүдгийг орхиж чадсан юм уу? Урлаг хийгүү. Аа, нууцыг. Нууцыг аа. Тэрийг нууцлаад бүгдийг орхиж чадсан. Тэр нь л амар зү юм байсан. Тэрний яг хүн юм уу? Өөр зүйл юм уу? Амьд биет юм уу? Амьд биет. Чи таалтаа. Амьд биет үү? Зү байгаас тэ. Амьд биет үү? Аа? Амьд биет үү? Залуу юу? Ир хүн үү? Үгүй. Урлаг соёл бол дарж таа. Алинч байж болно. Тийм зүг уус. Яа, зүг асуулт. Наач яг нууцлаг асуулт байна. Ингээ асуулт нэг нь хариулт байна. Баярлалаа. За тэгээ манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Ermax Save Mongolia гэж одоо гар утсны бол бид нэр амьдрал хэрэгцсэн шүү дээ. Баян хэрэгцээ болсон. Тэгээд энэ гар утсны жижиг хэрэглүүдийг аль бос нэрхтэйгээр оруулж ирдэг. Тэгээд хамгийн гол нь чанартай зүйлийг төрөний залуучууд чанартай байх хэрэгтэй гэж ярьжсэн тийм. Яг тэр шиг чанартай зүйлүүдийг оруулж ширдэг. Тэгээд урлагийн хүн одоо удахгүй уран бүтээл гаргаад эхлэхээр ажилттай болох баг. Тэгээд юм зөөврийн цэнгэлэгч power bank. Вау. За тэгээд билгэлж байна. Баярлаа. Тийм. Тэгээд бас ийм гоё чихвч яг ингээд cute style дээр чи ингээд ийм чихэр зүгээр гадуур алхах чивэл би л оч танилцах юм байна. Тэгээд дараа бас гудамжинд явж хагаад би очиж танилцуул надтай танилцаарай за. Окей. За тэгээд ийм гоё чихвчийг билгэлж байна. Оо my god. Ermax Save Mongolia-гийн залуучууд. Ээ бурхан минь баярлаа. Билэг авахгүй тий. Тийм би билэг авах үү хэлдэг лээ. Билэг дуртай баярлаа. За баярлаа. За ингээд өдөр нэвтрүүлэлт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлаа. TV Television-с юу яриа ток шоу. Бимбараг болгоно 22:30 минутаас гардаг. YouTube дээр бол TV Top Mongolia гэсэн channel дээр үрч байгаа. Манай нэвтрүүлгийн оролцогчид тэтгүүлгээ гаргадаг уу нэг ихэр баргийн зургтай гараад идэггүй тийм их хүмүүсийг би оруулахыг хичээдэг. Би ч тэм зүүндээ байгаад байгаа юм биш. Оролцогч гой байгаа та байгаа. Тэгээд магадгүй танд таалагдсан таалагдаагүй байж болно. Гэтэ хүн болгоо өөрийнхөө замаар алхаж байгаа. Хүн болгоныг шүүмжлэхээс илүү өөрийнхөө байр сууриас тэр хүний байр суурь дээр очиход хараад үзэхэд амьдрал шал өөр харагддаг тийм аа. Тэгээд бүгдэнд аж жаргал хамгийн сайн бүхнийг хүсье. Тэгээд бүгдээ дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяр та. Бай. Баяр та. Баяр та. За, хоёулаа гоё зураг авах болно аа. Тэгээд найз нь гоё.